Энд чинь хөөрхөн жижигхэн жүчээтэй тий. А тий. Энэ жүчээг би өөрөө гараар барьсан нэрээ. Өөрөө барьсан. Яг өөрөө барьсан. Би намар би чинь нөгөө нэг зар тавиад нэг туслах аваад. Тэгээд туслахтайгаа нийлээд яг нэг сар энэ жүчээ хийсэн байхгүй хашаа машаатай ингээд. Тэгээ хийхэд бол нөгөө айгүй их нөгөө юу байд юм л гиз байхгүй болол гар булчин ороод чангараал тоогоол булчингууч ороод айгүй тийм эрүүл болт юм бэл. Тийм. Тэгээд жоохон ядарсан. Гэхдээ одоо бид нар фитнес жишээлбэл төлбөр төлж явж байгаа шүү дээ. Тийм. Магадгүй би гэзээ хасаад булчинтай болохын тулд фитнест хамгийн багадаа 3 сар тасралтгүй хичээл. Гэтэл энд ганцхан сар хичээгээд ахуйхаа маш том юмыг шийдээд дээрээс нь булчин шөрмөсөө чангалаад авсан. Энэ аягүй Би эрүүл мэндээ шийдлээ, жүчээгээ шийдлээ, хашаагаа шийдлээ, өөр өөрөөрөө бахархлаа. Тэр чинь аймар олон давуу тал үүсэж байгаа. А тэгээд энэ одоо энэ жүчээгээ харах тоолонд энийг би хийсэн гэдэг үүднээсээ аягүй тийм бахархдаг юм бэл. Тэгээд дээрээс нь анзаарах юм бол манай энэ хашаанууд манайх юм саарл одоо зүгээр юм хар хашаануудтай. Тэгээд дээгүүр нь ингээд модоор эмжчихсэн байгаа. Тийм байна. Тэгэхээр энэ маань бас морио харилж шээ. Магадгүй хэн нэгэн ч юм уу эсвэл нэг чон нохой ингээд үргээх юм бол нөгөө морь чинь нөгөө сандарсандаа болоод нөгөө харайчт юм бэл. Тэрнээс зориулаад дээгүүр нь хүртэл ингэж эмжиж хамгаалсан байгаа.